Шинэ засгийн газар бүрлэж байгаа энэ цаг үед өмнөх засгийн газрын хэрэгжүүлж байсан 14 мега төслийн эрчим хүч төмөр замын төсөл татварын шинжилэл эрчим хүчний реформыг үргэлжлүүлэх нь зүйтэйг эдийн засагчид бизнес эрхлэгчид онцолж байна. За засгийн газар хувийн хөвшилтэд өрсөлдөхгүйгээр данхгар бүтцээ багасгах нь зүйтэй юм. Энэ сэдвээр эдийн засгийн болон сэтгүүлч уянг мэдээллийг дэлгэрүүлэн өгнө. Өдөртөө арай мэндийг хүргэе. За тэгэхээр Монгол улсын хувьд бол өнгөрсөн засгийн газрын үед тэр дундаа ерхий сайд оюурны 2 удаагийн тэргүүлсэн засгийн газрын үед бол бизнесийн орчин бол тун таагүй байсан. За бизнес эрхлэх тэр дундаа хувийн хвшлийг дэмжсэн татварын бодлого бол маш их өгүүлэгдэж байсан гэдэг бас салбарын онцлог хэлдэг. За тийм ч учраас бол татварын реформын ажлыг бол эхлүүлсэн байдаг. За ингээд Монголын бизнесийн орчны мэдээллийг Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн тагмаас гаргасан индексийн мэдээг та бүхэнд харуулж байна. Ерөнхийдөө дундаж үзүүлэлт нь бол 268 байгаа. 5 гэсэн онооноос гэсэн үг. За улсын нэгдсэн төсвийн татварын орлогын мэдээллийг харах юм бол 2022 онд нийтдээ 15.4 их найт төгрөг байсан бол за 2024 оны байдлаар 27.3 их найт төгрөг нь татварын орлогоос бүрдэж байна гэсэн ийм тоо мэдээлэл гарч ирсэн. Энэ мэтлэн тоо мэдээллээс харах юм бол төр засгийн газраас бол бизнес эрхлэх таатай орчныг бүрдүүлээгүй. За харин татвар бол тодорхой хэмжээгээр нэмэгдсэн эдэж гисэн нөгөө талдаа бол төр хувийн хвшлээ дэмжих бодлого бол өгүүлэгдсэн гэдгийг эдийн засагчид болоод за мөн бизнес эрхлэгчдийн зүгээс онцолж байна. Хамгийн чухал зүйл нь бол бодлогын доктортой хамгийн чухал байгаа. Яагаад бол улс орны хувьд бол мэдээж сонгуул болдог, засаг солигддог гэдэг иймэрхүү орон болгонд нөхцөл байдал бол байдаг. Тэгэхээр хамгийн чухал зүйл нь бас өмнөх засгийнхаа бас өргөлжүүлж исэн бодлогыг бас ингэж урт хугацаанд доктортой хэрэгжүүлэх нь хамгийн чухал асуудлуудын нэг гэж бодож байна. Монгол улсын засаглалын чадварыг нэгдүгээр сайжруулах ёстой. Төсвийн болон гадаад зээлийн ашиглалтын тал дээр мөн мега төслүүдийг бид нэр хэрэгжүүлэх төслийн удирдлагын тал дээр нь бид илүү анхаарах ёстой. Заавал ганц төсвүүдээр ачаал авах уу, төр хувийн хвшлийн түншлэл гэж яриад байдаг зүйлээ бид анхаарах ёстой юу гэдэг асуудал байгаа юм. За өөр нэг нэмж хэлэх зүйл нь бол яа харахгүй өнөөдрийн Монгол улсын эдийн засгийн хөгжлийн загвар бодлого нь юу юм бэ? Өнөөдрийн хүртэл бид нар ярьсан төрийн оролцоог бууруулна, чөлөөт зах зээлийг дэмжин, хувийн хвшлийн орон зайг нэмэгдүүлнэ гэж ярьсан боловч сүүлийн жилүүдэд 10 гаруй жил бид нар яг баг үүнийхээ эсрэг явсан. Улсын нэгдсэн төсвийн татварын орлогын мэдээллийг дотор нь хувилж харах юм бол 32.8% нь бол орлогын албан дотроос бүрдэж байна. 21.4% нь нөхцөлтэй албан дотор, 17.2% нь нийгмийн даатгалын орлогоос гэх мэтчлэн бүрдүүлсэн байна. За ингээд ерөнхийдөө цаашид бол татварын шинжилгээг бол нэгэнт эхлүүлж гисэн явж байгаа. За энэ татварын шинжилгээ ажлыг бол цаашид ямар ч ерхий сайд гарч ирсэн байсан. За ямар ч бүрэлдэхүүнтэй засгийн газар бий болсон байсан. Татварын шинжилгээг бол үргэлжлүүлэх нь зүйтэй. За тэр дундаа нөхцөлтэй албан татварын жишээлбэл босго мөнгөн дүнг бол өмнө 50 сая төгрөг байсан бол за шинэ хуулийн төслөөр бол 400 сая төгрөг болохоор яригдаж байгаа. За энэ мэтчлэнгээр нөхцөлтэй албан татварын босгыг бас нэмэх нь зүйтэй гэдэг дээр бизнес эрхлэгчид санал хэлж байна. Маш их өөрчлөлтөд яригдж байгаа боловч яг одоо бол хөрсөн дээрээ тэр шийдвэрүүд хэрэгжсэн зүйлүүд бол харагдахгүй байгаа. Гэхдээ энэ маань өөрөө нэг хуулийн хэрэгжилтэнд яригдах хүн болгон энэ рүү анхаарлаа хандуулна гэдэг маань нэг үе бодвол хамгийн зөв шийдвэр. Мэдээж энэ нь бол бизнес эрхлэгч нар таатай орчин бий болох нь бол цаг хугацааны асуудал гэж бол харж байгаа. Гэхдээ энийг бол ялангуяа бизнес эрхэлж байгаа хүмүүсийн хувьд энэ шийдлүүдийг бол яралтай их нь шаардлагатай. Одоо ер нь бол татварын энэ жоохон ойлгомжгүй энэ байдал маань олон хүмүүс татвараа нуух орлого ашгаа өмнө зөв мэдүүлэхгүй байхаас ахвал ийм асуудлууд бол үүсдэг. Бизнесийг албан ёсоор эхлүүлэл явж байхад татвар даатгалын асуудлууд тэгэл шууд тавигдаж эхэлдэг. Тэгээд энэ дээр болохоор манай зүгээс болохоор манайх нэг том биш л дээ жижиг байгууллага. Гисэн хэдий ч яг нөөтийн татварын асуудал байна. Бүх газрууд нөөтөө өгдөг болохоор бас нөөтийн өрөнд орох магадлал байгаад байдаг. За мөн нөгөө талдаа шинээр бүрэлдэх засгийн газар бол өмнөх засгийн газрыг бодох юм бол хамаагүй цөөн сайд, цөөн яамтай байх нь нэн чухал байна. Тэгвэл төр өөрөө хитрхи данхахаар энэ бүтцэл сүүлийн 5-6 жил бол үргэлжилсэн хэвээр байгаа учраас энэ байдалтай анхаарлаа хандуулж цомгтхон зүйтэй гэдэг дээр саналаа хэлж байна. За үүний гол шалтгаан нь гэхээр төр өөрөө данхаах тусмаа төрийн худалдаа авах урсгал зардал бол нэмэгцээр байгаа. За
зардал нэмэгдгийн хэрэгээр төр ихэвчлэн импортын худалдаа авалтыг дэмжсэн худалдаа авалт хийдэг. За түүнийгээ дагаад бас инфляцид бас сөрөг нөлөө үзүүлээд эхэлж байгаа гэдэг үл эдийн засгчид онцолдог. За инфляцийн хувьд 2021 оны 4-р сард 5.6% таа бол 2025 оны 4-р сард 8.6% таа болж өссөн үзүүлэлттэй харагдаж байгааг та бүхэлдэлснээс харж байна. За ер нь бол Монгол анхны зорилттой түвшин бол 6 дээр нэмэх хасах 2. За тэгтээ одоогийн байдлаар бол эхний 4 сарын байдлаар бол ийхүү зорилттой түвшнөөс инфляц давсан үзүүлэлттэй байгаамаа. За өмнөх засгийн газрын хэрэгжүүлж эхэлсэн 14 мега төсөл байгаа. За энэ дундаас бол одоо зарим нэг нь бол эдийн засгийн болоод нийгмийн эдийн засгийн өөрөө өгөөж багтай. За эсвэл хувийн хөвшил хийх боломжтой төслүүд бол байгаа гэдгийг эдийн засгчид сая онцлон хэлж байна. За ингээд энэ дундаас харин төр өөрөө эхлүүлчихсэн. За ялчгүй төр өөрөө бас хэрэгжүүлэх шаардлагатай гэж үзэж болох үз. Жишээлбэл гашуун сухад ганц мод одоо хил холболтын төмөр зам, за мөн дээрэс нь 5-7 Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц гэх мэтчлэн одоо энэ эрчим хүч болоод за төмөр замын төслүүдээ бол цаашид ямар ч засгийн газар байгуулагдсан бай өргөжлүүлсэн зүйтэй гэдэг дээр бас эдийн засгчид байр суурь илэрхийлж байгаамаа. Мэдээллийг та бүхэн төрөлөө.